Сайн бацгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За олон хүмүүс надаас солонгос хэлийг яаж цэвэр сурах вэ? Яаж солонгос хэлийг яг солонгос хүмүүс шиг яаж сурах вэ? Анх солонгос хэлийг сурж байгаа хүмүүс ер нь яг юуг анхаарах ёстой вэ? Яг юуг сурах ёстой вэ гэж зөндөө асуулт ирсэн. Энэ талаар бидэн зөвлөгөө өгөөч гэж олон хүмүүсээс хүсэлт ирсэн. За бид өмнөх бичлэгтэрээ танд хэлжсэн суул үгнүүдээ сайн хэлээ сурчхаа. Мулаё, аниэё, чарэё, бутэё, могосоё. Халкомнида, аналкомнида, халкоэйо, ангалкоэйо, нээр мяшиг хайо, нээр мяшиг улгайо, нээр мяшиг нагалкайо, ил мяшиг наё. Ер нь ийм сул үгнүүдээ маш сайн хэлээ сурчих юм бол усад хэцүү үгнүүд чинь дэр сул үгтэйгээ дагалдаа та айгүй цэвэрхэн ярьж байгаа юм шиг сонсогдог. Би нэг яг өөр дээрээ хэрэгжүүлж хэлсэн. Би анх солонгос хэлийг сурж байхдаа солонгос хүмүүсттэй хамт байхдаа тэр хүмүүсийн ярианаас тэр хүмүүсийн яг хэлж байгаа тэр акцент буюу өнгө энэ айгүйх анзаарч харддаг байсан юм бэлээ. Улс орон болгон өөр өөр ингэсэн акцент, өөр өөр ингэсэн хэлний өнгө, өөр өөр ингэсэн аялагта байдаг. Манай Монгол гэхэд бол ер нь жоохон хатуу талдаа ордог. Солонгос хүмүүс бидний ярьж байгаас та нар хоорондоо хэрэлдээд байгаа мó, маргалдаад байгаа мó гэж асууж ирсэн удаа бол зөндөө байгаа. Тэгэхээр бидний хэд бол ер нь бол хатуу талдаа монголчууд ер нь гадаад хэлийг сурахтаа айгүй сайн сурдгийн учир шалтгаан тэндэ байдаг гэж боддیں۔ За хятад гэх юм бол няо нона нана нана. Ни вачад ни нуалэ жана нана. За япон хэл хай. Адэнэнэнэ дэска. Хажимамасте. Хай. Игото гузаймас. Нэг иймэрхүү нэг өнгө хайстай явагддаг. За Вьетнам буюу Бангладеш тэр тал руугаа яваад ирэхээр одоо манай монголчууд байдаг төмпөн шанаг нүдж байгаа юм шиг дуудаг гээд динг дун данг динг дан хон хан динг дун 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 динг дан дун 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 дан динг динг дун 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 дан динг дан дун. За тэр англи мангл болоод ирэхээр Can I get some water please? За нэг иймэрхүү. За тэгвэл солонгос хэл ер нь ямархуу акценттай, ямар аялагтай явдгийг би та бүхэнд хэлж өгье. Та бүхэн анх сурж байгаа хүмүүс яг энэ солонгос хүмүүсийн яг тэр акцентийн сайн сонсоод сул өгнүүдийн яг тэр акцентийн дагуу маш сайн цээжлээд тэрийгээ та бүтэн өгүүлбэр болгоод байн байн гэж яриад байвал таны хэлц үнэхээр сайн болно. За тэгвэл би та нарт энэ акцент, энэ өнгө аяс ер нь яг энэ солонгос шиг энэ нарай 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 ингэж ярих а зүгээр яг бид нар монголчууд ярьж байгаа юм шиг ярих энэ хоёрын хооронд ямар ялгаа нэг та бүхэндээ харуулъя. Аниосоо чон YouTube руу янсан жигүүлсэний да. Чон монгол сарамдрантай одкиам нь хангуг марил чараасан үсэлгэ одкиам нь чон пеншн нь бүндэр хангуг марил хангуг сарам чором хайсан үсэлгэ. Игөө өдөөс солимён ээж үгүй нэндэ. Тэгээ гумин гумин гэтээ сэнгак хэнэнгэ. Парамул тэгээ жуяагэ сэнгак хэяад байнгуна. Хангуг сарам огяангэл дараа хэяад байнгуна. Игөрл чага а монгол сарамдрыг альяж үгүйсэний да. За нэг иймэрхүү яриа одоо тий одоо зүгээр ингээд яг энэ солонгос хүмүүс дуурахгүй одоо зүгээр ингээ ярих юм бол нэг иймэрхүү сонсож чинь би гэхдээ яг санийхтар ингээд яг зүгээр ярихээр би бүр ингээд яг нэг солонгосчууд шиг ингээд аялгуулж ярьсараа сурцсан баяр яг ингээд санийхтар ингээд өөр их гарч ирээд байна. За тэгвэл одоо энийг жоохон өөрчлөөр яг солонгос хүмүүс шиг жоохон ингээд давалгаалаа тэг яг тэр хүмүүсийн хаана акцент өгч байна хаана акценте буулгаж байна. Тэгвэл энэ байдлаар нь би та бүхэнд харуулъя. Аниасаа чон шиг YouTube жиггүй нэндэё. А чага монгол бүндрэгэ откиам нь хангуг марил та чараасан үсэлгэ. Чон пэвшин бүндри откиам нь хангуг сарам чором үргэ хангуг марил чарион сроп гэж чараасан үсэлгэ. А игэл чага영상을 찍고 있는데요. 제발 제가 찍는 이 영상이 지금 많은 몽골 분들에게 도움이 됐으면 합니다. 자 그러면 어떻게 하면은 한국 사람처럼 한국 말을 완벽하게 정말 한국인처럼 잘할 수 있는지 제가 여러분에게 지금 설명해 드리겠습니다. 끝까지 영상을 봐주십시오. 아 그리고 구독과 좋아요 잊지 마시고요. 우리가 정말로 그 나라 원어민처럼 말을 잘하기 위해서는 그 나라 사람들이 어떻게 어디다가 악센트를 주는지 어디다가 세게 말을 하는지 어디다가 작게 말을 하는지 이거를 정말 잘 듣고 잘 봐야 합니다. 다 보고 앉았으면 봐. 이히 비슬릭 2다 비슬릭 ялгаа 가르자 가지고 뭐 되게 악센트 нөгөөд ер нь аялгын дагаа дуурайгаад ярихаар ер нь бол арай нэг сайн юм шиг сонсогдож байгааз. Тэгвэл та бүхэн ч гэсэн одоо яг өөрийгөө яаж ярьж байгааг нэг анзаарад үзээрэй. Нэг оноо нэг жиг рүү чотжиг руу хээгаа чиг үү ирэхээ Игоонын ирэхээ агуу, ижиг рүү агуу, чотжиг рүү агуу. Энэ хоёрын хооронд бол асар их ялгаа байгаа шүү. Тийм учраас та ярихын тулд акцент, тэр өнгө аясыг маш сайн сонсоод, цээжлээд, яриад өгүүлбэр болгоод агараа. Анхан шатнаасаа яг сул үгнүүдээ тэр яг тэр акцентээр нь зөв хэлээ сурчих юм бол та анханасаа тэр хэлийг цэвэр сураад эхлэн. Тийм учраас та сул үгнүүдээ цээжлээд, энэ цээжсэн үгнүүдийнхаа акцентийг анхаарат, тэгээд өгүүлбэрт оруулаад амандаа хөвшил утгаар яриад агараа. Тэгвэл та солонгос хэлийг над шороон пэвсвэйсэн. 나보다는 잘하지는 못하겠지만 그래도 나 정도는 할 수 있겠지. 그러면 이 영상이 도움이 되셨다면 구독과 좋아요를 꾹꾹 눌러주시기 바랍니다. 여러분 잊지 마시고요. 영상만 보고 그냥 훅 나가지 마시고 구독과 좋아요를 꾹꾹 눌러달라고요. 안녕.